нутгийн иргэдийн эрхийг хүндэтгэсэн байгаль орчин хүний эрүүл мэндэд сөрөг нөлөөгөө олон улсын шилдэг туршлагад тулгуурлаж эх орондоо байнгын ашиг орлого оруулж байх эрдэс соёлын салбар дах ил тод үйл ажиллагааг хариуцлагатай улирхаг гинэ. Энэ нэвтрүүлгээр Өмнөгов аймгийн Цогцны сүмийн нутагт үйл ажиллагаа явуулж байгаа Energy Resource компани хариуцлагатай уулуурхан зарчмыг хэрхэн хэрэгжүүлж байгааг хүргэе. Energy Resource 2000 оны 4-р сард үйл ажиллагаагаа аль бисаар эхлүүлжээ. Уурхаан олборлолт эхлэхээс өмнө уурхаан нөлөөллийн бүсийн Цогццы, Баяово, Хамбог, 700 дуу сумдын иргэдэд ухаан өдөг төрнөх дэд үтсийн төслүүдэд танилцуулж нээлт өдрлөг зохион байгуулж байлаа. Иргэний нийгмийн болон олон улсын хүндлэнгийн байгууллагын шинжээчд нээлт өдрлөгийн үйл явцыг хянаж, нутгийн иргэдийн санал бодлоо илэрхийлэх хэрэгжлийг хэрхэн хангаж байгааг тандалт хийж байсан юм а. Нээлт өдрлөг жил бүр тогтмолж аж тухайн жилийн үйл ажиллагааны талаарх мэдээллийг иргэдэд өгч, оролцооны хэлбэр суурилсан арга хэмжээг тогтмолж уулсан байна. Компани нутгийн иргэдийн санал бодлыг нийгмийн хариуцлагын бодлоготой тусгаж хэрэгжүүлэх болжээ. Ингээд л одоо иргэдэд танилцуулж явахгүй бол уул уурхагч нөө хүмүүс ойлгохгүй шүү дээ. Энэ хараа ухаан уудаг ер нь тэрүүгээр их давуу талтай. Урд нь ч бас сумд зөндөө одоо юм нээлт өдрлөгөдөө зохион байгуулжсэн. Тэрнийх бололтой. Хамгийн гол нь нутгийн иргэдэд нээлттэй ил тод хандж байгаа энэ хандлага бол би ойлгохтой. Энийг Монгол хүмүүс толгойг нь барьж, Монгол хүмүүс бүх юмаа зохицуулж мэдэж байдаг болохоор зэрэг энэ зүйл нуугаад хаагаад байх юм биш байхгүй. Энд бол Монгол иргэд ялангуяа Өмнөговын иргэд бас нилээд хэмжээгээр хамрагддаг. Гэхдээ Өмнөгов чигэлтгүй дээ ер нь энэ Монгол иргэд их сургалтанд хамрагддаг. Энд бүх юмыг монголчууд хийж байгаа гэдэгт нь би их бахархалтай ханддаг. Ухаан өдөг хөрхөн олон улсын дэвшилтэт техник технологи нэвтрүүлсэн, үндэсний боловсон хүчин нөөцөд тулгуурсан, олборсон үрсээ баяжуулан, эцсийн бүтээгдэхүүн хэлбрээр гадаа зах зээлд гарах, дотоодын хэрэгцээнээс гадна сум орон нутгийн найдвартай эрчим хүч, ундны цэвэр усаар хангах систем нэвтрүүлсэн, сургууль цэцэрлэг, орон сууцны хороол гээд нийгмийн асуудлыг цогцоор нь харж шийдвэрлэж байгаа нь уул уурхайн салбар нийгмийн өмнө хүлээсэн хариуцлагаа хэрхэн хэрэгжүүлж болохыг жишг болгон харуулж байна. Нутгийн иргэдийг ухаан өдөг төслийн үйл ажиллагаатай танилцуулах өдрлөг зохион байгуулж, иргэдийн сонирхсан асуултад нээлттэй хандсан юм. Чоронд нь улагдаа зам дээр нь ингээ вэж идэг байхгүй юу. Тэгэл одоо өстө эх орныхан байлгыг ингээ гаргачлаа өстө яагаадчгүй ингээ өстө юу ч үлдлээгээл ингээдэг байсан. Ирээд одоо ингээ үзэхэд айгүй гоё юм байна. Бид өстө юу ингээ үзгэний байдгаа цэцэр үйн таман толгоор өнтөр нь орж иж үзээгүй ус тэ. Биэр норд нь уурхай ингээ дотор орж үзээгүй л дээ. Тэгээд сая ингээ явж үзлээ. Хөрөнгө оруулалт тоног төхөөрөмж автомат ажиллагаа нь бүрэн хэрэгжижээд юм байна. Төвний хажууд хүний аюулгүй ажилласад эрүүл мэндийн байдал энэ төр маш их анхаарсан байгаа юм байна. Уул уурхайн компаниуд бүгд ийм хөжигшгэр ажил бол сахал байх байхгүй нутх өнгөр хөгжих байх. Хөгжиж байна гэдэг би энэ төр ижил мэдж байгаа болохоос биш. Энэ компаниудыг харахад ийм юм байдаг шүү дээ. Хөдөө орон нутгаар чи яваал амалчин бидэнтэй чи уулзна ярина хөөрн тэгэл одоо болох болохгүй мал бидэнд чинь л тоочдөг бол шимчдэгэл тоо чинь хүлээж авна хэрэгжүүлнэ тэгээд бас биднээс чи арга хэмжээ авшгүй авч идэх шүү дээ. Саяхан л баг өсөгдөр өсөгдөр шууд одоо энерги өсгөж ин нэр ус гарч ирээд ажиллах шиг болсон. Нүдээр үзээгүй зүгээр чихээр дууж одоо сонио хөвлөөр үзсэн, сонссон. Ихэн сайн сайхан юм болж байгаа юм гээд үсэн. Өнөөдөр ирээд үзсэн үнэхээр их хөдөлмөр өрнсөн байна. Их хөдөлмөр өрнсөн газар байна. Их юм бүтээсэн байна. Одоо бүх юм нь ил тод зүйлсэн харуулсан сайхан юм байна. Нээлттэй уул уурхай гэдэг чирээс л энэ юм байна. Тэгээ би бол тэгж ойлголоо. А ер нь бол 5-6 жилийн өмнө энийгээр би зөндөл явдаг байсан. Ийм мундаг бүтээн байгуулалт болондоо гэж юм төсөөлөөгүй байсан. Ухаан өдөг төсөл бүтээн байгуулалтын бүхий л үе шатндаа үндэсний боловсон хүчний нөөц чадхуу толгуурлан дэлхийн твшилтэд техник технологийн нутгшуулж хөдөөгийн залгуусыг мэрэгшүүлэн бэлтгэж байгаагаараа онцлогтой. Хоёр жилийн дотор ийм болж байна гэдгээр бол энэ маш хурдтай. Бүтээн байгуулалтын ажлуудыг маш чанартай. А дээр нь Монгол ажилчид одоо яг энэ ажлыг хийж байна гэдэг бол монголчуудын бас бахархал тийм бахархмаар юм болж байгаа юм л да. Үндэсний компани ямар сэтгэлтэй ажиллаж яаж ажиллаж байгаа гэдгийг бол эндээс бид нар тодорхой харж болж байгаа. Том тэрэгнүүдийн операторуудыг бэлтж байгаа байр үүтэ танилцлаа. Үнэхээр одоо маш өндөр түвшинд бэлтж байна. Ухаан өдөг уурхайн нөхөн сэргэл 5 жилийн дараагаас эхлэхээр төлөвлөгдсөн байна. Гэхдээ байгаль орчны мэрэгжлийн багаас гоён бүсэд ургах чадвартай ганд тесвэртэй ус баг хэрэгэлдэг ургамлын тарцыг бий болгох зорилгоор 2-р төршилтийн талбайд 12 төрлийн мод сөөг бутлаг ургамлыг үрээр болон мөчөөр тавьж нөхөн сэргэлтэй ажилдаа бэлтгэж эхэлжээ. Байгаль орчин хүний аюулгүй байдлыг хангах нь уурхайн үйл ажиллагааны хамгийн чухал асуудал юм байна.
энд ажиллаж байгаа хүмүүсийг харахад бол үнэхээр аюулгүй ажиллагааны дүр мөрөө их чанд мөрдөж байгаа зүйлүүд нь энгийн зүгээр одоо тээврэж жолоодж явж байгаа жолоочоос нахуулаад ажиглагдаж байна. Ажилчдын хөдөлмөр хамгаал аюулгүй ажиллагааг бол нэн дүрэнд бол их анхаарч ажиллаж байна гэж бодож байгаа. Мөн нөгөө талаас бол энэ үйл ажиллагаанд ашиглагдаж байгаа аюулгүй ажиллагаа ба бусад одоо ямар нэгэн гамшиг нөхцөл байдал үүслэх гэхэд энд ашиглагдах багж зэвсэглэн чиг бол мөн их сайжруулж орчин үеийн баг зэвсэгтэнчээр бол хангасан байдгийг би бас бичлэн үзэж танилцчихсэн. Нийгмийн хариуцлагыг хэрэгжүүлэх тал дээр бол маш хариуцлагатай ажилладаг гэж би боддог. За, Energy Resource компани бол одоо сая л ихэд манай аймгийн Сатран хуван газартай нийгмийн хөгжлийн хэлц за глобал өдөртөгт сан та хамтраад хүмүүсийг одоо англи хэлний зуны одоо таны хөгжлөөс говь ирээдүү гэсэн зуны англи хэлний сургалтыг саяхан эхлүүлсэн. За, тэрний нээлтэн дээр бол бид нэр аймгийн Сатран хуван газраас бол би өөрөө яг төлөөлж оролцож байгаа дэрсэн. За, энэ мэтчлэн бол нийгмийн хариуцлагыг хөгжүүлэх тал дээр за олон нийтэд холбогдох олон нийтэд мэдээлэл өргөх тал дээр бол маш чанартай анхаар сан хандуулж ажилладаг. Малчин хүн энэ Монгол орныхон уул уурхайн үйл ажиллагаа, Монгол орны хөгжлийн одоо нэг гарц болсон энэ том үйл ажиллагаатай танилцаж явна. Тэгтээ өөрөө бол дандаа байгаль орчны төлөө ингэж явдаг. Тэгээ энэ үндэ сөрөг нь юу байна, ололттой нь юу байна, бусад уурхайнуудаас онцлог нь юу байна гэдгийг үздэг. Үзэж явна л да. Энэгээрээ би давуу талтай байна гэж үзэж байна. Тэгтээ энэ уурхай бусад уурхайнуудаага бодвол энэ өнөөдрийн хөгжлийнхөө техник технологийн шаардлагаар хангаж яваа юм уу гэсэн ийм бодол төрж байна. Байгаль орчин дээлтэй үйл ажиллагаа тогтвортой хөгжлийн үндэс, ухаан хөдлөлийн цахилгаан станц, хуурай хөргөлтийн систем буюу усны тэг гэрэглээтэй байх бол баяжуулах үйлдвэр нь усаа 95% эргүүлэн ашиглана, усан санамж хүмүү адил хөрс рүү нэвчэхгүй ууршихгүй байх дэлхий дахин шинээр нэвтэрч байгаа технологи гэх мэт. Монгол хүний оюун ухаан хөгжлөмөр энэ бүхний бүтээж байгаа нь олзуурах хүчтэй хэрэг юм а. Би нэг 2 сарын өмнө бас нэг юм танилцах аяллаар явж исэн. Тэгэхэд бол яг энэ баяжуулах үйлдвэрийн ажил нэлээд дутуу. Тэгээд би тэр үед нөгөө ярьж исэн байхгүй одоо ингээд 6 сарын дундуур нээлттэй инегээд. Тэгэхэд амжих юм болоо та гэж бодож исэн. Яг өнөөдөр ингээд харахад бол ямар хурдан богино хугацаанд тийм ээ ямар их зүйлийг хийж чадчих вэ гэдэг үнэхээр гайхалтай байна. Энэ Монгол орн одоо хөгжих нь бол зайлшгүй юм байна. Энэ одоо хөгжихийн тулд хөгжүүлэхийн тулд одоо энэ их хөрөнгийг зарж энэ том үйл ажиллагаа явуулж ирээдүйн юм бол өөрөөр төсөөлж байна. Ер нь Монгол улсад мөнгөний урсгал дэр нь орж ирэх үе таалх нь нэгдсэн юм байна. Энэ одоо үүсэн задалсан юм байна. Одоо энэ мөнгөний урсгалыг одоо хуваарлалтын систем дээр сайхан зохицуулаад өгөх юм бол тэгээд аль аль шатанда хөгжих юм байна гэж ойлгож байна. Хийж байгаа хөрөнгө оруулж байгаа төслүүд нь ч гэсэн бас дан ганц зөвхөн үйлдвэрийнхээ төлөө энэ нутаг орныхоо энэ хүн амтай эднэрийн хэрэгцээнд нийцүүлсэн хөрөнгө оруулалтуудыг хийж байгаа нь бас таалагдлаа. Ухаан хөгжлийн төслийнхэн орон нутгийн нийгмийн дэд үзэсгэлэнд анхаарлаа хандуулж 2010 оны байдлаар эрүүл мэнд, боловсрал, соёлын бит болон бит ус үеийг хамгаалах зэрэг асуудалд нийт 1.1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийжээ. Энэ тоо тогтвортой өсөж байгаа. Татвараар дамжуулан эх орныхаа хөгжилд хувь нэмрээ оруулж 2009 онд 13 тэрбум, 2010 онд 54 тэрбум, 2011 онд 70 тэрбум төгрөгийн татвар төлхөөр төлөж байна. Зөвхөн одоо нэг уул уурхай үйлдвэрлэлийг говьд хөгжүүлж байгаа юм биш. Говийн нэг сумыг тэр аяар нь одоо суурьшил руу шахаж, суурьшилд оруулж, хөл нийлүүлж ингэж байгаа гэдэг бол их өндөр ач холбогдолтой юм аа. Үүсэ нээсэн том говийг одоо бүр одоо өшөө араас дэлхийд танигдсан ийм том уул уурхай болтол нь хөгжүүлээд монголчуудын одоо бүр цаашаа аз амьдрал нь бүр сайн сайхан байхыг л би одоо өөрөөр хэлмээр байна да энэ сайхан уурхаг үзчихээн. Эдийн засгийн өсөлтөд аваачих уул уурхай үйлдвэрлэлийн талаар цэгцтэй зөв мэдээлэл мэдлэг хамгаас чухал юм. Энэ бизнесийг дагаад олон салбар хөгждөг. Үйлчилгээний салбарууд, худалдааны байгууллагууд, хангын нийлүүлэгчид, хувц үйлдвэрлэгчид гээд уртаараа л үүснэ. Мөн энэ бизнесийг дагаад нийгмийн дэд үзэсгэлэнт олон чухал салбарууд бий болдог. Уурхайчдын гэр бүл амьдрах орон сууц, үр хөвгтөнд суралцах сургууль цэцэрлэг, эрүүл мэндийн үйлчилгээ, чөлөөт цагаан өнгөрүүлэх төвүүд. Энэ бүхнийг цогцоор нь шийдэж байж, уул уурхай хариуцлагатай, ёс зүйтэй, тогтвортой үн удаан жил оршин тогтнох сүрэн болдог юм а. Хүний аюулгүй орчинд ажиллаж амьдрах орчин нөхцөлийг бий болгосон үйлдвэржилтийн шинэ үе рүү үндэсний хөрөнгө оруулагчид явж байна.